Гудамж талбай болон нийтийн эзэмшлийн тогтолцоо цэцэрлэгжүүлэлт нь бол нийтийн хэлбэр газарт тооцогддог байгаа. Харин эдгээр газрыг одоо зураг төслийг нь гаргахтаа одоо алдаа гаргаснаас болж одоо дахин төлөвлөх одоо шаардлага тулгардаг юм аа. Тэгвэл эдгээр асуудлыг шийдэхин тулд дахин төлөвлөх журмыг батлан тухайн одоо асуудлуудыг шийдэх бүрэн боломжтой болж байна. Цэвэр эрүүл хотыг бий болгоход тогтолцоо чухал нөлөө үзүүлдэг. Харин тогтолцоо бүтээн байгуулалтыг дахин төлөвлөлтөд хамруулахгүй байхын тулд анхнаас нь зөв эхлэх хэрэгтэй байдаг байна. Харин сүүлийн жилүүдэд томоохон бүтээн байгуулалтыг хийхдээ барьсан гудамж, зам талбай, хашлахыг эвдэх, сүйтгэх байдал ажиглагдсаар байна. Энэ нь нийтийн хэлбэр газрыг дахин төлөвлөхөд хүргэдэг байна. За энэ одоо энэ журмын одоо хамгийн одоо ач холбогдолтой гол зүйл нь одоо юу вэ гэхээр энэ журмаар бол өнөөдрийн одоо энэ ажлын давхардал. За ажлын давхардал гэдэг нь одоо жишээ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн газар дээр одоо нийслэлийн хөрөнгөөр одоо тогтолцоо хийгчээд хийсэн тогтолцоо нь одоо удаагүй жилийн дараа ч юм уу дахиад нэг өөр байгуулах нь дэд одоо шугам шүлжээгийн солих нэ гэдэг одоо тухайн газар хөрсийг одоо эргүүлэх буцаагаад одоо үнэгүй болгох. А дээр нь одоо энэ нийслэлийн төсвийн хөрөнгийг одоо өргүүлэх энэ ажил нь өөрөө байхгүй болно гэсэн үг. 3 дугаар тулах дээр одоо энэ одоо шинээр хийгдсэн тогтолцоо ажил маань орвол одоо үр дүнтэй болоод насжилтын хувьд урт удаан болж байгаа гэсэн үг л дээ. Харин цаашид тогтолцоолтын ажлыг хийх журам боловсруулан энэ жишгээр нийслэлийн дүүргүүдэд бүтээн байгуулалт хийхээр болсон байна. Ингэснээр нийтийн хэлбэр газрыг иргэн хуулийн этгээдийн оролцоотойгоор тогтцоулах эрхцэн орчныг бүрдүүлэх юм а. Яагаад вэ гэхээр тухайн одоо мутам заман дээр дугуун зам, явган зам одоо яг одоо энийг тухайн жилдээ хийгээ тавьчихдаг. Тэгэнгүүт одоо тун хурдлага 2-3 сарын дараа гэдэг ч юм уу жилийн дараа тухайн замыг одоо эвдэх тийм ээ. Эсвэл шугам шүлжээ тавих гэж байна. Эсвэл одоо энэ шугам шүлжээг ийшин тавьж одоо шинэ холболт үүсгэх хэмжээ ингээд. Тэгэхээр энэ тухайн талбайг одоо буцаа анх одоо яг ямар хэвд одоо тогтцуулсан юм тийм ээ. Энэ тогтцоо хийсэн талбайг одоо анх одоо ямар харагдаж байсан яг ямар нөхцөл байдалтай байсан яг тэр нөхцөл байдал нь аж ахуй нэгж байгуулах нь хэрвээ шугам шүлжээ хийгээд дууссан бол шугам шүлжээнийхээ дараа заавал тэрийг одоо буцаа хэвэнд нь оруулах гэсэн энэ журам дээр одоо ингэж зааж өгсөн. Түүнчлэн дахин төлөвлөлтийн хүрээнд тогтцолт хийсэн газартаа холбогдох мэрэгчлэнүүд хяналт тавьж ажиллах юм а. Энэ нь тухайн бүтээн байгуулалтыг насжилт буюу удаан ашиглах боломжийг бүрдүүлэхэд чиглэж байгаа юм а. Харин энэ тал дээр нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар ховын хэвшилтэй хамтран ажиллахаар болсон байна. Ингэснээр төр ховын хэвшлүүд нэгт холбоотой ажиллах боломж хүртэх юм а.